Өөрийнхөө хайж явсан үнэтэй объектыг олчихлоо шүү дээ. Юу? Өөрийн чинь. Өө за. Өө за. Уучлаарай. Би нэг пледээ орхичихож. Өө. Наа залуу чинь их залтай объект шүү. Яаж хийж байгаад билетгүй орчихож магадгүй. Баяртай. Өө. Нутгаа хорхиод гарсан зориг минь нуугдаж хунагсан нулимс минь давхиад очиход дэндүү алсхан дасан сэтгэл минь дэндүү ойрхон давхиад очиход дэндүү алсхан дасан сэтгэл минь дэндүү ойрхон. Хий би чамаар ирэхгүй гэж бодлоо штэ. Харин шүүх хуралд өнгөрсөн хараалаа. Яасан уу? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Бадрал. Объект бүх бөгөө шуургачихсан уу? Яалаа гэж тэ? Өөр живчин урилга үзүүлээд. Энэ хэн юм бэ? Би танай найзын араас хөлөө эцэслэн гүйж яваа хүн байна. Аа, удаан гүйсэн үү? Удаж байна. Насаараа гүйж бараг хойшдоо гүйсээр л байх байх. Гүйгээгүй, зөв зөв. Баясаа болцгоо. Хүлээсэн сэтгэл минь дэндүү ойрхон. Тэр төгөлдөр хуур тоглож байгаа объектыг харж байна уу? Чи Тэр бид хоёр гүйцэтгэлд байхаасаа гошоолмоо булаацалдаж өссөн багын найзууд. Чи тэгэхээр Гандыг таньдаг гэсэн үг үү? Өөрийг чинь анх өмгөөлөгчөөр надад санал болгосон хүн манай Ганди л даа. Юу? Өөртөө чинь танилцъя гэж би гуйсан. Тэгсэн чинь манай Ганди зөвшөөрөөгүй дээ. Харин тэгэхэд дараа нь энэ хэрэг мандаад Та нар ямар муухай юм байж. Залбирлаа..